Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Бүх орчлон ертөнцид хандсан Бурхны айлдвар. 6 дахь айлдвар. Сүнсний доторх хэрэг явдалд чи маш их нарийн мэдрэмжтэй байх хэрэгтэй. Миний үгэнд чи маш анхааралтай байх ёстой. Чи миний сүнс болоод бие махбодыг, миний үг болоод бие махбодыг хуваагдашгүй нэгэн бүхэл мэд харах тэрхүү төлөв байдлыг зорих хэрэгтэй. Ингэснээр бүх хүн төрлөختөн миний өмнө намайг сэтгэл хангалуун байлгаж чадах болно. Би орчлон ертөнцийг өөрийн хөлөөр туулж, харцаа хаяа хязгаарт нь бэлчээж, хүний туршлагын чихэрлэг, эсэглэн, гашуун, аагтай амтыг амталж, хүн төрлөختний дунд алхсан. Гэхдээ үнэндээ хүн хизээч намайг таниагүй. Намайг харьд алхан одоход ч анзаараагүй. Учир нь би чимээгүй байж, ямар ч ер бусын үйл хэрэг үйлдээгүй. Иймээс хэнч хизээч намайг үнэндээ хараагүй. Юмс урдих шигэ байха болсон. Би бүтээлийн эхлэлээс хойш хүний хизээч үзээгүй зүйлсийг хийж, эрен уюудын туршид хүний хизээч сонсож байгаагүй үгийг хэлэх гэж байна. Учир нь би бүх хүн төрлөختнөөс махбоддох, намайг мэддэг болооч гэж хүсдэг. Энэ бол миний удирдлагын алхмууд бөгөөд хүн энэ талаар өчүүхэн төдийч таамаг байдаггүй. Би энэ талаар илэн далангүй ярьсан ч хүн оюун санаандаа мөнгөн сар байдаг болохоор дүүнд нэг бүрчлэн тайлбарлах боломжгүй. Хүний хөөрхийлөлтэй дорой байдал үүнд оршдог. Тийм биз? Энэ л миний хүнд засаж залруулахыг хүсдэг яг тэр зүйл. Үгүй гэж үү? Энэ бүх он жилүүдэд би хүн дээр юу ч хийгээгүй. Энэ бүх он жилүүдэд миний махбод болсон биетэй шууд холбоотой байсан хүмүүс хүртэл миний бурханлаг чанараас шууд гарч ирэх дуу хоолойг хизээч сонсож байгаагүй. Иймээс миний талаарх мэдлэг хүмүүст дутмаг байх нь гарцаагүй. Гэхдээ эрен уюудын туршид энэ зүйл дангаараа хүн төрлөختний намайг гих хайранд нөлөөлөөгүй. Одоо харин би та нарт гайхамшигт тайлагдшгүй ажил тоолж баршгүй олныг авчирч бас олон үг хэлсэн. Гэсэн ч иймэрхүү нөхцөл байдлын дорж гисэн маш олон хүн намайг нүүрэн дээр минь эсэргүүцэж байна. Би чамд цөөн хідэн жишээ дурдъя. Чи өдөр бүр миний санааг ухаарч, амийг мэдрэх гэж тодорхойгүй бурханд залбирдаг. Гэхдээ миний үг яг бууж ирэх үед чи тэдгэрийг өөрөөр хардаг. Чи миний үг болон миний сүнсийг хуваагдашгүй нэгэн зүйл мэт үздэг боловч над шиг хүн ийм үг хэлэх чадваргүй. Харин ч энэ нь миний сүнсний олгосон үр дүн юм хэмээн бодож хүнийг нь хөсөр хайдаг. Энэ мэт нөхцөл байдлын талаар чи яаж мэдэх юм бэ? Чи миний үгэнд тодорхой хэмжээгээр итгэдэгч, миний өмссөн махбодын тухайд их бага хэмжээгээр өөрийн гэсэн үзэл тээж, түүнийг өдрөөс өдөрт лавшруулан бодож, яагаад тэр аливааг ингэж хийдэг юм бэ? Энэ бурхнаас ирдэг гэж үү? Байж боломгүй юм. Миний бодлоор тэр надтай бараг адилхан. Эгэл жирийн л хүн гэж хэлдэг. Дахин хэлэхэд чи ийм нөхцөл байдлыг хэрхэн тайлбарлах вэ? Миний дээр хэлсэн зүйлийн тухайд та нарын дунд ийм үзлээр зэвсгэлээгүй хүн байна уу? Үүнийг эзэмшдэггүй хүн байна уу?
Чи үүнийг л яг л өөрийн нэг өмч шиг зуурчхаад энэ бүх хугацаанд тавьж явуулах дургүй байсан мэт харагдаж байна. Дэрч бүхэл чи идэвхтэй хүчин чармайлт гаргахыг бүрч хүсээгүй. Үүний оронд намайг бийжлэн ажил хийхийг хүлээдэг. Үннийг хэлэхэд намайг ирж хайлгүйгээр амар хялбар мэдж авсан нэг ч хүн байхгүй. Үнэн хэрэгтээ би та нарт өнгөц үгээр сургамж номлодог юм биш. Учир нь өөрт чинь лавлгаа болгох гэж би өөр өнцгөөс жишээ татж чадах билээ. Петрийг дурдмагц хүмүүр магтаалаар дүүрч тэр бурхныг гурвантаа үгүйсгэсэн. Түүнчлэн сатаанд үйлчилж бурхныг туршсан. Гэвч эцэстээ түүний төлөө доош харж загалмайд цовдлуулсан гих зэрэг Петрийн тухай энэ бүх түүхийг тэр дороо санацгаадаг. Одоо би та нарт Петр намайг хэрхэн мэдж түүний эцсийн үр дүн ямар байсныг амжилан ярьж өгье. Петр гэгч энэ хүн гойд сайн хэв чанартай хүн байсан. Гэхдээ түүний нөхцөл байдал Паулийнхаас өөр байлаа. Түүний эцэг эх намайг хавчдаг, сатаанд эзэмдүүлсэн чөтгөрүүдэд харьяалагддаг байсан. Энэ шалтгааны улмаас тэд Петрт сургаал дамжуулсан гэж хинч хэлж чадахгүй юм. Цэцэн цэлмэг төрөлхийн оюун бэлэгтэй Петрийг эцэг эх нь баг балчраас нь хайрладаг байжээ. Харин өсөж том болсныхоо дараа тэр тэдний дайсан болсон. Учир нь тэр үргэлж намайг мэдхээр эрэлхийлдэг байсан ба. Энэ нь түүнийг эцэг эхийгээ орхиход хүргэсэн. Үүний учир нь юун түрүүнд тэнгэр, газар, альва бүх зүйл төгс хүчтийн гарт байдаг. Бүх эерэг зүйл бурхнаас ихтэй ба сатааны ямар ч боловсруулалтаар дамжилгүй. Түүнээс шууд ирдэг гэдэгт тэр итгэдэг байсан юм. Товоолгогч болон үйлчлэх эцэг эхийнхэн сөрөг жишээ байснаар энэ нь түүнийг миний хайр инэрлийг илүү амархан таних боломжтой болгож улмаар намайг ирж хайх хүслийг нь улам бүр өдөөсөн юм. Тэр зөвхөн миний үгийг идэж уухад их анхаараа зогсохгүй. Миний санаа зорилгыг ухаарахад бүрч их анхаарал хандуулсан бөгөөд сүнсэндээ үргэлж гэрхай сүүхээтэй байхын тулд өөрийн бодолд байнга хашир болгоомжтой байсан учраас хийсэн бүхэндээ миний тааллыг хүртэж чадсан. Жирийн амьдралд тэр алдааны занганд унахаас маш их айж хүчин чармаалтаа нэмэхэд өөртөө түлхэц өгөхийн тулд бусдын өнгөрсөнд гаргасан алдаанаас сургамж авахд онцгой анхаарч байв. Тэрээр мөн эрен уюудын туршид бурхныг хайрлаж байсан бүх хүний итгэл болон хайрыг өөрийн болгоход анхаарлаа сайтар хандуулсан. Ийм байдлаар тэр өөрийнхөө өсөх үйл явцыг зөвхөн сөрөг талууд дээр ч биш, харин ч илүү чухал нь эерэг талууд дээр хурцсаж миний өмнө намайг хамгийн сайн мэдэх нэгэн хүн болж чадсан юм. Ийм ч учраас тэр хэрхэн өөрт байгаа бүхнээ миний гарт атгуулж бүр идэж, өмсөж, унтаж ер нь хаач байхдаа өөрийнхөө эзэн байхаа болж харин бүх зүйл дээр намайг сэтгэл хангалуун байлгаж чадсны үндсэн дээр миний өгөөмөр хишгийг эдэлсэн гэдгийг төсөөлөхөд хэцүү биш. Би түүнийг олон ч удаа шалгалтад оруулж энэ нь мэдээж хэрэг түүнийг хагас өглүүд байдалтай болгож орхисон. Гэвч энэ олон зуун шалгалтын дундаж тэр хизээж надад итгэх итгэлээ алдаж надад урам нь хугараагүй. Намайг өөрийг нь орхисон гэж хэлэх үедч тэр зүрх алдаж цөхрөлд автаагүй. Харин ч намайг гисэн хайраа биелүүлэхийн тулд өөрийн зарчмыг өмнөхтэйгээ адилаар гүйцэтгсэн. Намайг түүнд ингэж хэлэх үед
Хэдий тэр намайг хайрладаг байсан ч би түүнийг сайшаагаагүй. Харин эцэстээ түүнийг сатааны гарт хаях байсан. Махан биед нь хүрээгүй, зөвхөн үгийн арга барилаар явуулсан эдгээр шалгалтын дундаж тэр надад залбирсаар л байсан. Өө бурхан минь, тэнгэр газар хийгээд үе олон зүйлийн дунд төгс хүчит таны гарт эс багтах хүн бүтээл эсвэл альва зүйл байна уу? Таныг надад өршөөл үзүүлэхийг хүсэх үед зүрх сэтгэл минь таны өршөөлд маш их баясдаг. Та надад шүүлт хийхийг хүсэх үед хэдий би үнцэнгүй байж мэдгч таны үйл хэргийн гүн гүнзгий нууцыг улам их мэдэрдэг. Учир нь та эрх мэдэл мэрэгэн ухаанаар дүүрэн билээ. Миний бие махбод хэдий зововч сүнсэндээ би тайтгарлыг олдог. Таны мэрэгэн ухаан, таны үйл хэргийг би хэрхэн шагшин магтахгүй байх вүлээ. Таныг мэдж авсныхаа дараа үхэх байсан ч би хизээд бэлэн агаад дуртай байх болно. Өө төгс хүчит нэгэн минь, мэдээж та өөрийгөө надад харуулахыг үнэхээр хүсэхгүй байгаа биш үсттэй. Таны шүүлтийг би үнэхээр хүлээн авах үн цэнгүй биш үсттэй. Таны харахыг хүсэхгүй байгаа зүйл надад байсаар байгаа юм болов уу? Ийм төрлийн шалгалтын дунд хэдий Петр миний санааг яг таг ухаарч чадаагүйч надаар ашиглагдах нь зөвхөн миний шүүлтийг хүлээн авч ингэснээр хүн төрлөختөн миний сүр жавхлан уур хилэнг үзэх байсан ч бай. Нэр төр хувийн алдрын хэрэг гэж үзсэн нь илэрхий бөгөөд шалгалтад орсондоо ердөө гутраагүй юм. Миний өмнө үнэнч байсан тул бас өөрийг нь би юрөөсөн учраас тэрээр хэдэн мянган жилийн турш хүн төрлөختөнд жишээ үлгэр дуурайл болсон билээ. Энэ нь чухамдаа та нарын дагуул зохих үлгэр жишээ биш гэж юу? Энэ удаад та нар намайг юунд Петрийн талаар ийм урт зүйл ярьсныг ойлгохоор хичээн сайтар бодох хэрэгтэй. Энэ нь та нарын биеэ авч явах зарчим болох ёстой. Хэдийгээр намайг мэддэг маш цөөн хүн байдагч үүнээс болж би өөрийн уурыг хүн төрлөختөнд гаргахгүй. Учир нь хүн төрлөختөн маш олон дутагдaltaй тул миний хүссэн төвшөнд хүрэх гэдэг тэдэнд хэцүү. Тиймээс би өнөөдрийг хүртэл мянган жилийн турш хүн төрлөختнийг өршөөсөөр ирсэн. Гэхдээ миний өршөөлөөс болж та нар өөрсдийгөө өөгшүүлэх гэж яарахгүй гэдэгт би найдаж байна. Харин ч Петрээр дамжуулан та нар намайг мэдж авч, намайг ирж хайж, Петрийн түүхээр дамжуулан урд хожид байгаагүй илчиллийг хүлээн авч, ийм маягаар хүн төрлөختний өмнө нь хүрч байгаагүй төвшөнд хүрэх ёстой. Орчлон ертөнц болон хязгааргүй уудам огторгүй даяар орших тоо томшгүй олон бүтээл, газар, тэнгэр дэх тоо томшгүй олон зүйл нэг бүрчлэн миний ажлын сүүлийн үе шатны төлөө бүх хүч чадлаа зориулж байна. Та нар сатааны хүчээр ийш тийш жолоодуулж хөндлөнгийн ажиглагчд болж үлдэхийг хүсэхгүй байлгүй дээ. Миний талаар хүмүүсийн зүрх сэтгэлдээ тээдэг мэдлэгийг сатан байнга ховх сорж, бас байнга шүдээ ярзайлган, хумсаа сарвайлгаж, сүүлчийн ам тэмцсэн тулаандаа ордог. Энэ мөчид та нар түүний залжин овн мэхэнд олзлогдохыг хүсэж байна уу? Та нар миний ажлын сүүлийн үе шат дуусах энэ мөчид өөрсдийн бүхий л амьдралаа өрн таран хийхийг хүсэж байна уу? Мэдээж та нар намайг өршөөл инэрлээ дахиад нэг удаа хүртээхийг хүлээсээр байгаа биш үсттэй. Намайг мэдхээр ирж хайх нь хамгийн чухал. Гэхдээ та нар бодит хэрэгжүүлэлтэд анхаарал хандуулахаа умардах ёсгүй. Та нар миний удирдамжид захирагдж, өөрсдийн хүсэл тэмүүлэл, санаа зорилгод автахаа болно гэж найдсандаа би шууд өөрийнхөө үгээр
та нарт илчилж байна.